Энийг атгаж ярина шүү дээ. Би эндээс юм унших гэж байна. Наа наа зоо. А тэний атгаад өччих юм аа. А би ингээд усгүй болох гэж байгаа юм бол алтаар яах вэ? Усгүй болох гэж байгаа юм бол амиар яах вэ гэж мөнхөөр хэлчихсэн. Энэ үнэн үг ээ. Бид тэр Монгол улсын энэ сүүлийн 7 жилийн дотор ширгэж үгүй болсон 90,000 шахуу гол горих нуур усуудыг мартъя гэхэд зүгээр энэ хотод байгаа хүмүүс санаж байгаа бол бидний багт Богдхан уулын 17 амаас 17 ам болгон гол горихтой байсан. Бүгд ширгээд байхгүй болсон юм аа. Өнөөдөр энэ байгаль орчныхоо төлөө тэмцэж байсан нөхдүүдийг шорон тийн гэдэг бол арай дэндэж байна. Ингээд нэг яцхан шүлэг уншия. Ийм ардчлалыг бид хүсэвгүй. 20 дөнгөж гарсан хүүхэд төр барилдсаж 24 жил олны амьдрал доройтхыг ардчил гэдэг юм бол үүнээс татгалзъя. Ажил хийж шударгаар амьдрдэг нь шорон явж авилга авч хөлждөг нь ордон суухыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Байгалийн баялга гадныхан зүгээр өгсөн баяжиж байсан бүхнийхээ төлөө дугарсан буруутхыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Газар шороогоо зөөсөн одон медаль хүртэж гол нуурыг хамгаалсан өргөс торны цаан суухыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Сүүлэрхээр адилхан хувааж идчихэд сөрөг хүчин болохороо эргээд намнахыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Өмнөх нь хоолны халбгаар цугуухан идэж удаахан 8%-аар өмцөм юулхийг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Хөдөлмөрлөд зүтгсэн хог дээр гарч хөлөгтөж хошигруулсан тэнгэрт нисхийг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Тийм үү? Тийм үү? Дөр эсгэж чухал цараа гаргасан дээш хөвж дуугүй өрөнчээр зүтгсэн доош живхийг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Алтан амьяж хайрлалгүй бидний төлөө золиослсон анд нөхтөө мартаж төвийг сахих нэрээр жихийг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Зовх цагт ханилж явсан нөхрөө зовлонгүйгээр араас нь хутгалахыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Дарийн утаа өнөрлөөгүй жаалхүү баатар болж дайчин баатар ир гавьяаг хоцлохыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Бөгс тодогчт нь чадуу амьдарч бүү солиор гэснэн ядуу амьдрахыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Хэлсэн өгнөөсөө буцаж няцаж хайсан шүлсээ эргэж залгихыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Түүц лангууч ажлуулж үзээгүй нь тэр умтан болж төрснөөсөө үхтлээ хүртэл хөдөлмөрлсөн тарчиг дорой амьдрахыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Насаараа ажилсан нарсанд байгаагаас өөрчгүй амьдарч нутаг усаа зарсан нянгрууд хаданд гарахыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Өвөгдөөдсөө дорд үзэж өрөөл бусдыг мөнгөтэй хавч шүтхийг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Хууль сахина гэж цээжээ дэлдсэн нэгэн харин энэ хуулиа өөртөө зориулж батлахыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Данжаатын хүүхэд даналцаж дархан Монголын өрс өмөлцхийг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Тийм үү? Эх орон эзгүүрч, эх орон эзгүүч эд хөрөнгөөр солигдсон эх орончтой гудамжинд дүнгүүдүүлэхийг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Хэрвээ энэ бүх гажуудлаа засаж чаддаг юм бол энэ ардчлалыг дэмжие. Үгүй юм бол бүр мөсөн болъё монголчуудаа. Уухай! Уухай!
байна. Үхээ! Өсөө чангын саарл ордонд байгаа нөхдөө сонсолтон үхээ! Үхээ! За, баярлалаа. Батсан зан! Батсан зан! Сонс!